Хүүгээ сайн явахт нь эл магтаадал, сар явахт нь дотроо зэмлээдэл, муухай байхад нь сайхан гэж хэлээдэл. Үгүй би ч ер нь сайн дурын баатар болдоо хөөрхий. Ээжээ! Ээж! Өө, Йоо, явж явж ирлээ. Йоо ёо ёо ёо. Бүр ам цангаа сум ороод ирлээ ээжээ. Гадаа чи ёстой нохоо гаслан халуун байна штэ ээжээ. Ямар амар халуун. Бараг нохоо өөрөө гасалж чадгааргүй халуун байна. Яа бацар байна. Ямар халуун байна ээжээ. Аль өнөг цай гэдэг. Йоо. Хүүтэн биз дээ ээжээ. Хүүтэн хүүтэн. Нөгөө ээж суман дээр шинэ кино ирсэн гинэ. Чиний тоглосон кино ирсэн байна гэж сумынхан тэгээд байна хүүхдүүд. Ямар кино гэсэн чинь мичин гаргийн бослого гинүү. Би мичтэй тийм адилхан юм уу? Яадаг хар манднууд миний муу хүүг дооглож байх. Шоолж явахгүй намайг гэж тийм үстэй. Тэгж байна. Харин тэгж л байна. Би нөгөө отгон дунгалыг харж байгаа тэрлээ ээж. Нөгөө тэгж нөө ган зориг хот руу явахдаа сайн харж байгаа гэдээ надад загцсан шүү дээ. Хин нэг нь эргүүлээд аваа суучихгүй чи сайн харж яа гэсэн. Одоо нөгөө тэг сайн нэг бүжгэнд яваад орлоо. Тэгээ одоо тэгэхээр нэг хүнд чи бас нэг цайны цаг байна үсттэй ээжээ. Цайнд орё доо бас энэ чаа. Ивэ дээ миний хүү. Миний хүү ер нь сурагдуулахнаа энэ хот хүрээ явсан хүүхдүүд буцаж ирдэггүй болоо. Ирнэ ирнэ ган зориг надад хэлжээс нутгийн хүүхдүүд би энд ам өгсөн бол хэлсэнтэй хүрдэг байхгүй ээжээ. Цаадах чи ирнэ заяа. Ирнэ гэл харин ээж нөгөө отгон дунгалгын сая байхгүйд нь энэ алтан гэрэл эргүүлээд байгаа юм сумын ачаа. За. Эргүүлээд байгаа байхгүй юу? Базараа миний хүү тэр алтан гэрлээс хол явдаг юм шүү. Ээ алтан гэрлээс айн гэж байхгүй. Ээж гутг байна уу? Үгүй чи чинь худгаар яах нь вэ? Мах иди. Йоо ёо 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 хүн айлгаа хайждаг нь яадаг хүүхэд вэ чинь. Алтан гэрлийг ярьжсна гинт хутга яриад унахаар ижин муу юм бодлоо. Мах идэх чахгүй юу гэж тийм уу? Ээж би ер нь жоохон сүртэй яриад ийн үгүй юу? Тэгэхгүй яадаг юм бэ миний хүү? Харин манай сумынх намайг тэгдэг чи их сүртэй ярьдаг гэдэг. Би зүгээр би ярьж байгаа л юм шүү дээ тийм биз дээ ээжээ. Энд чи ярьдаг л юм чи. Яаж намдуу яв? Ээж тэгтээ сүртэй чанга ярьдаг хүн чи заяа өөртөө итгэлтэй өвчин зовлонгүй ийм хүний чи өөртөө үр төлөөсгүй хүн чи чанга ярьдаг байхгүй юу? Өөртөө итгэлгүй өвчин зовлонтой сул дорой тийм хүмүүс чи намдуу яриад байдаг байхгүй юу? Тэгээ би ээж чанга ярьдаг байхгүй юу? Хамаагүй үстэй ээжээ. Ээ миний хүү тэгтээ жоохон аядуу ярьж. Харин л чанга яриад гинүү? Аядуу яар аядуу. Харин бүгд тэгээд байгаа маа бас тэгээд байгаа. Одоо ээжээ. Өвөө миний хүү. Муу готуугаа. Готуугаа яагаа вэ? Өчигдөр гэртээ. Е мани батныхан. 80 насныхаа ойн баярыг хийсэн гэсэн. Үгүй чи чинь одоо ямар юма яриад унва? Хүн 80 насны ойн баярыг хийж яхад ийм муухай гунигтай хилээд байхдаа яа. Та чи өөрөө намайг намдуу яар гэвч тэ намдуу л ярьж. За тэр яг уу цэцгээ эгч. Нөхөртөөгөө хэрэлдээд гэрээсээ олс авч гараад үхийн сарандаа оронгуутлаа бярууга амар оруулсан гэсэн. Үгүй одоо бас ямар юма яриад унва? Нэг мө бяруу оруулсан төлөө ингэж яриад байхдаа яах вэ? Үгүй яаж ярих юм бэ? Ямар хэцүү юм бэ? Намдуу ярихаар намдуу ярьлах юм чанга түл өөрөөр ярьдгаараа л ярий. Тэр яг баяраа ах зүрх нь хаагдаад бүр нам газар дээр үхсэн гэсэн. Ээ бурхан минь миний хүүгийн ярьж байгааг те нэрээ. Яаж ярих юм бэ? Тоглосон яаж ярих юм? Миний хүү юмны учрыг жоохон олоо. Ойлгохгүй юм. Ээжийн хүү нөгөө мө дорж ахыгаа мэднэ. Дорж ахыг чинь дунд хүү чамтай ойролцоо юм бах хөөрхий. Тэгсэн тэр муу хүн хот орсон юм бах уу? Ивэ дээ ивэ. Тэгсэн хотод очингуутаал ёстой нэрээ. Их сургууль тэнцсэн юм байх уу? Йоо ямар амар. Йоо яатсан бол гэж бодогдлоо шүү чи. Ямар амар ярьдгийм бэ та чинь? Чи өөрөө ингэж яриад хүн айлгаад байгаа юм дээ. За ойлголоо ээж ойлголоо. Нэг л юм ойлголоо. Хагцлыг л ээж гунигтай ярих юм байна шүү дээ. Үгүй яадаг юм бэ? Ээж тэр яг уу муу цэдв бах юм. За. 3 настай охин. Яг бацар байна. Өчигдөр дайхаа үргээгээс үснээсээ хагцсан гэсэн. Үгүй одоо бас ямар юм а яриад унав та чи чинь. Айлын хүүхэд дайгныхаа баярыг хийж яхад ямар үхэл хагцал болоо юу? Ээж тэр үсэн тасраад унж ин эргэж нийлэхгүй үснээсээ хагцал биш юм уу? Ямар ямар хагцал байдгийг чинь. Үгүй нэр хүн айлгаад идгийг. Яас хэцүү юм бэ? Та өөрөө намайг сургуулиас дэмий гаргасан дээ. Юмны наад цаад учрыг олохгүй ингээд бодлоо яваад шүү дээ. За за ойлголоо ойлголоо. Ер нь ойлголоо. Миний хүү сайн байна, сайн байна. Ээж нь хүүдээ бас нэг хэд гур юм хэлмээр байна. Юу юм? Миний хүү чинь одоо 90 цент хүрлээ. Одоо хүн хартаа эртгэн шиг суу. Тэгвэл мөө ээж нь санаа амар бурхны орондоо очоод нэг 50 шиг нэг анимаа. Юу ярьж? Юу гэсэн үг юм? Юу гэсэн үг? Би хүнтэй суугаа та бурхны оронд явна гэдэг чи юу гэсэн үг юм? Тэгэхгүй яа. Юу ч муу ярьта бол ёстой тэрний оронд ээжтэйгээ байсан. Хаашаа одоо ингээл би энэ турмаа ээжэл ээж тэднүүд анжээдэг ирсэн ч очт нь аль руу норгоо мэдэхгүй зогсоо. Тэгээд чи айгүй муухай واخгүй чи ээж чи. Би яаж баярлцах вэ? Ээж нөгөө гэртнүүд анжээдэг. За боли ёстой боли. Ёстой тэрний оронд ээждэг тэр байтугай ээж дорж явцаа ээж нь бурхан болсон шүү дээ. Тэгэхэд дараа жил нь эхнэр нь төрсөн. Тэгэхэд ийм жоох юм өвөр дээрээ тавьсан. Ээж минь надад ирсэн, ээж минь надад ирсэн гэд онгороод хөөрөөд байгаа шүү дээ ээж. Ээжийг ийм жижигхэн болгочоод би бол чадахгүй. Боли ийм жижигхэн одоо тэрнтэй тэгээд цагаан сараар золгож явах юм гинэ. За боли. Тэрний орд ээжтэйгээ байсан амаагүй дээр болиж. Ивэ дээ мөхөрхи ээжийнхэн сүнс нь боцорч ирсэн юм байлгүй. Ээж. За ээж. Гам зөрг надад готоос малгай явуулсан да цаадах чи аа. Янзтай ээж. Одоос явуулсан 100 цагт. Миний найз өмсөх ангараа ээж энэ хотод модонд орсон юм шиг үү. Хойд нь байхгүй малгай ээж араа. Ард тал нь байхгүй. Хойд тал нь байхгүй. Хойд нь байхгүй ээж. Аюу ээжтэй өгдөө. Агаар ингээд хойгоор сийгээ явдаг юм шиг байна. Хөөхидөө нуглаад хийсэн байх чинь ээ чинь. Өө би хойно урдаа зурагтай гэж ойлгоод байсан тийм чи. Ийм өө нугалцсан аа. Яана сумынханд хотод ийм малгай модонд орсон гэж нөгөө чи малгайгаа ажиллаад эхэлсэн шүү дээ одоо. Одоо яана. Зодуулна одоо яана одоо. За ээж бурхны өмнө тавьчих үү? За тэгээ ээж нь тавь. Цаадах чи явуулсан надад. Ээж нэг юм асууя. Цэцгээж тэгээд ах юм. Эмэгтэй хүн чи ээж бас нэг хүүхд хүүхд гарахгүй ингээд удахаараа бас оройтч тийм үү? Тэгэхгүй яадаг юм бэ? Оройтно оройтно. Би бас оройтой л байгаа шүү. Харин тэгжил шүү. Цэцгээгч тэгжил энэ отгон тунгалаг одоо энэ ган зөргийг хүлээс аргаад оройтчих үү дээ гэл тэгээд илээ. Би надад нэг мэрэгэн санаа байна ээжээ. Мэрэгэн юу аах вэ дээ? Зүгээр хүний бодгол л бодол. Ээж ган зөргийг ирэхгүй ингээ удаад байвал би эртэл нь отгон тунгалагны 3 хүүхдтэй болгож байж байгаа юм уу? Амар шүү дээ. Хүүхдүүдийн өсгөөл эрэгт найзтай маа. Билээ амьдрал ав маа. Цаг өчөж байгаа байхгүй ээжээ. Хүүхд мөхд өсөхгүй. Мал сүргэн өсчин, гэрээнд бэлтчин аа. Маа гэж өгч амар байхгүй юу? Үгүй өрөө энэний одоо ярьж байгаагүй. Бас ямар юмас хідээд унуу чи чинь. Яаж тийм юм байж болдгийг юм чинь. Хоёр найз болохгүй юу? Болохгүй, болохгүй, болохгүй. Аа тэгвэл шүнжин дэмий юм бодож нойргүй онсон байж тээ. Шал дэмий юм бодож нойргүй хонж идэв чи зүгээр. За, ээж явлаа. За. Одоо аюул нөгөө бүжиг мүжигэн дуусаа цаадах чинь гараа явд хүн амт эргүүлчих магадгүй. Эвээ миний ээж. Миний мө бурхан шиг ээж шүү дээ. Ээж нэр суман дээр иртэд нэг багш лекц уншсан гинэ. Тэгсэн чинь тэр багш хэлсэн баг гэж байгаа яра. Одоо бурхан гэдэг чинь зав танаа гэрт байгаа ээж чинь чиний амьд бурхан шүү гэж хэлсэн. Ээ бацар баяр. Очоод хэлсэн байхгүй юу? Ээ бацар. Тэгэл та бол миний амьд бурхан ээжээ. Хүн зав бурхан руугаа нуруугаа харуулж гаргадаггүй шүү дээ. Тэрнтэй адилхан би одоо хэзээ ч тань руу нуруугаа харуулахгүй. Дандаа ээж рүү ингэж явна. Ингээд ингэж гараа сайхан ингээд морин дээрээ гараа сүүлийн өрөөд ухраа явчих ингээд. Ивэ дээ. Ивэ миний муу ээж. Ёстой намайг өсөх гэж ааваас хойш нэр амьдралыг толгой дээр үүрэл намайг тээж төрүүлээд хөлд оруулаад хөөх хоол унд хийгээл орон шоронд би орчихгоо солиорол тэрний оронд би зүгээр үхсэн мэн дээр ээжээ. Ээ тэнгэр минь ингэж амьд явснаас би үхсэн дээ. Йоо ямар амар юм бэ ээжээ таачд. Яг шарил дээр ирсэн юм шиг ямар амар юм бэ ээжээ. За явлаа ээжээ. Чи өөрөө ингэж муухай тоглоод байгаа үсттэй. За хүн явлаа миний ээж. За за за. За нуруугаа харуулахгүй ээж рүүгээ. Яна сум болтол ингэж явахаар толгой ирэх үү дээ. За явлаа ээжээ. За миний хүү болгоомжтой явдаг юм шүү. Ивэ дээ. Суудлын тоо. Соёлын оны онцлог ядарчлаа. Үгүй боё хайцсан. Оо за боё чи намайг энэ тэндээс тагнаал дурандаад байж байгаа хөө. Тийм байж мэдээ. Ой огигч би нэг юм бодлоо. За. Та манай ганцаахтай хурмын ээж юм бол миний бэрэгч болно гэсэн үг те? Тэгин штэ угаасаа. Оо тэр яах вэ? Би танаас юм асуух гээд. За. Та яагаад өдөр болгон сумын клубд очиод бүжиглээ зогсож идэг болцсон? Үгүй ганцаах чи хот явсан штэ. Тэгээ хотод очиод бааранд орсон чи хотын ох баарны охтууд амар гой бүжиглээл. Тэгээ над дээр ирсэн чи би ямар нэг хөлбис юм ингээ бэжэлтэй штэ. Тийм штэ. Тэгээ би бүжиг сураад байгаа байхгүй юу? Тэгээ би ганцаагоо хотоос ирэхдээ би шууд бүжгээр ухтана гэж бодож байгаа. Бүжиглээ огтно. Хотод нэг бүжиг модонд орч. Ямар? Тэгэхээр би тэрээ сурцсан. Хотоос ирж авч шууд тэр бүжгийг бүжиглээл ганцаагаа огтно. Айгүй амарх юм да. Ингээ зогсож байгаа шууд дүн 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 хараа хараа наша ийм бүжиг модонд орсон. Гэтэ гоё бүжиг биш. Тэг ганцаагаа би эрэнгүүд шууд энэ бүжгээр огтож аваа. Оги хайччих юм бэ? Яасан бэ? Тэг клубээс явсан бол тэр амт хүмүүст хэлчих болно шүү дээ. Алга болчих юм. Шороо морон дээр би явлаа гэж биччихэл би хүнээр уншуулж штэ тэр чи. За за. Алга болчих юм. Санаа зовоогод. Сайн баха. Агаас чи сургүй нүү? Харин байдгүй. За наана өөж та хоёр. Оги! Тийм ба цаашаа. Сумын ачи алтан гэрэл цаашаа. Санаа өөж санаа өөж. За сайн оги. Яа. Бүх юм буу сайхан дэвэд яваач. Чамд ямар мат би оги туулцсан. Уулзмааргүй байна. Чи хоошоо гэж юу? Олдмооргүй байна. Яагаад томроод байгаа юм уу? Жижигэрч байна. Яа хоошоо гэж. Олдмооргүй байна. Хүү чи бүр зодох нэ өө. Зодуулъя. Йоо, оги энд дэлтэй. Үгүй надад уулзсанд боёгоос зөвшөөрөл авд юм аа. Зөвшөөрөл аваа. Зөвшөөрөл авна. Ээ, бурхан минь яана. Өш нэг нутаг усны хүмүүс хоорондоо зодолтоод явах ба. За. Хоёул сайхан барилдчих юм уу? Хамаагүй шүү дээ. Хамаагүй шүү дээ. Барилдвал барилдал. Барилдал та хамаагүй шүү. Энэ одоо надад барилдал. Тэгвэл нэг юм тохирё заяо. Юу тохирохгүй? Хэрвээ чи унуул заяо. Отгон дунгудаас солдчоороо заяо. Хэрвээ би унуул та хоёроос солдчих. За, оги сонссон биз дээ. Хүүшээ. Энэ одоо надад барилдал. Боо чи ийм бүрийг тавиад ах тийм. Байж. Наашра. Чи угаасаа үнэн штэ боё. Хүүшээ. Яна алтан гэртэй болоо чи хүн аллаа штэ. Яна Амрах ёо, амрахгүй. Амрах за, амрахгүй. Бач. Амрахгүй зэ. Амрахгүй зэ. хүүшээ. Амрахгүй. Амрахгүй зэ. Амрах за, амрахгүй. Унса. Унса шүү. Уусаа. Унса за бүгд харсан. Харсан харсан. Харсан биз дээ. Хөөе. Унсан шүү заа. Амраат гэдэг чи яах гэдэг юм бэ? Унсан за. Хөө ингэж барилдах юм уу? Барилцсан михээсийн заяо. Михээсээ ямар мих өгдөг юм? Нойтаа муу гэдэг мих заяо. Заяо. Хөө за бүр онгоо болгочих юм байл та аа. Унсан шүү заяо. За яв дараа таарна мó бацаа минь хоёлаа заяа. Унсан шүү чи за. Уусаа шүү. Хүүшээ боё. Чи ямар мундаг юм бэ? Чи бүх хүнийг унгаачлаа штэ. За бол наад чи намайг дүүгдэж михийх гээд исэн байхгүй юу? Хүй чи ямар мих хийсэн гэсэн бэ? Тэр хүний 13 дахь мих нойтаа муу гэдэг мих. Чи Оги! За энэ аадада би бол бөхтөө энэ үнд бол аа. Оги баяртай мэдээ. Чи яах гээд байгаа бэ хоош? Я я боё. Яах Боё гээд боё. байгаа Оо хөөрхий 100 татснаас ялгаагүй болчихлоо. Яах гээд байгаа бэ? Баяртай мэдээ дуулах гэдэг чинь. Юу юм? Ганзаа Улаанбаатараас ирсэн бэ. Одоо чам дээр ирж байна Оги. Ган зөргүү. Тий. Ямар гоё юм бэ? Ёстой гоё. За баярлалаа аада. Зүгээр. Би чамайг буруугаар ойлгоо яваад байсан байх шүү дээ. Яалаа гэжтэй. Хүүшээ ганцаа ирсэн гэж. Ирж. Үй чи тасаад үйж заяа. Бит хоёргаас гэрээр орчоод гараад ирээ За, заяа. тэгээ. Ямар гоё юм. Бүжи аавтай хэл. За. За. За миний мөн найз. Оо, яна ирж штэ. Йоо, яна. Боё. Боё. Миний найз. Ямар ямар гоё юм бэ? За сайн уу? Йоо, амар эс болцсон аа. Я, эс мэс гэдэг бас үг сурцсан аа. За миний найз бол яг хэвэндээ байна уу? Хэвэндээ хэвэндээ чи. Үш. Аав дээр очсонгүй найз дээр гүүгээл ирлээ шүү. Тэгэн штэ. Би ч гэсэн тэгэн штэ. Тэгнэ үстэй. Тэгдэггүй яадаг юм найзууд. Яа. За, ганцоо. Яасан? Нөө отгон тунгалгаа хүлээж яв. Йоо, тэр чи бүр араас нь дагаад бүр сумынхан дор 5 мөнгө олдлоо зодууллаа байли. Йоо. За одоохоо би чамд хүн танилцуулъя. За, Гана. ямар Болцсон. За танилц. Манай найз охин. Сайн байна уу? юу гэж байгаа юм бэ? Найз охин. Биш ганцоо. Яасан? Чи ингэж болохгүй штэ. За юу сүртэй юм? Чи отгон тунгалыг харж байгаа гэж хэлж явсан биз дээ. За миний найз их удаан харсан юм байна. Тэгвэл тэгэл миний найз үг ирчихэж шүү. Отгон тунгалаг чамд хайртай штэ ганцоо. Оги намайг байхгүй оронд өөр хүн амьтанд уулзсан уу? Хинтээ ч уулзаагүй заяа. Чи ёстой муухай энэ. Чамд хайртай отгон тунгалаг за. Юу сүртэй Чи юм? тэгэхэд заяа. Ямар амар царайлт юм бэ бүр ингэж ирээд. Тоглосон ёо. Энэ манай хамаатны охин хотод сурдын газар үзэн ихлээр дагуулад ирсэн юм. Аа, Бүр амар хамаатаа. ингэж бийгээл. Йоо. Ингэж айх гэж ёо ёо. Йоо, тэнэг хүн сая тэр хүн дотор тэнэг бодлоо орж ирж штэ. Отгон тунгалахтаа суучдаг байж гэж бодогдсон штэ. Ойлоо. Яаж гурав хөлтэй болгочдөг байж гэж бодогддог байж. За за тоглосон юм аа наригсан. За танилц хамаатны дүү. Хэн билээ? Бимба. Бимба. Аа за за за. Сайхан хөөрхөн охин байж тээ аа. За, Ганцоо! Цац чи ирж. Оги. Ганцаа. Оги. Ганцаа. Дүн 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 хара хара наша. Яагаад вэ? Харин би чам зөрүүлж ийм бүжиг сурсан юм аа. За гоё байна гоё. Би чамайг ямар их сансан гэж. Би чамайг бүр их сансан. За. Ямар гоё. Огигор тоглоё зэ. Хоош оги хой баярлах яах вэ? Наа чи бөө юм Яс. болоод ир. Яасан? Наад ган зөрөгч хотоос найз охин дагуулад ирчээ үе чи наа. чи. Чүмөө. Оги. Оги. Оги хөөш. Чүмөө одоо яаж юм бэ? Чи Чи яаж оги бүр ойлгох. Хойно үтшээ нааш та чи. Оги тоглож штэ. Тоглож штэ. Хүүшээ чи. Ямар. Чи зүг ямар амар машин дайчдаг юм бэ чи? Яа, өшин. Богинохын цаг хугацаанд ямар их үйл явдал болчихоо сая. Нэгийг шанаадаад нэгийг үүрчидэд нэгийг дүүэл дуудлаа сая. Чи дөр ухаалцсан бол чи будаа. Дуусаа дуусаа. Йоо. Яна. Энэ нөгөө хамаатныхын дүүн гэсэн. Өө дүүн юм уу? Яна намайг уучлаарай. Би чинь ийм хүн биш шүү. Би ийм бол хөөрхөн хүн байхгүй юу? За за за. За та хоёр сайхан юм юм ярьцаа юу. Чи газар үзье гэсэн үү? Нутаг үзье гэсэн үү? Аха. Хөдөө үзье гэсэн үү? Тий. Хөдөө үзчих тийм хол байх. Хөдөө чи ингээл эхэлж ингээл ингээл хөдөөний өвс. Ингээ хөдөөний шоргоолж. Ямар гоё. Ингээд хөдөөний хүн. Ингээ хөдөө. Яна ганцуу намайг уучлаарай. Би чамд ийм их хайртай байхгүй юу да? Зүгээрээ зүгээр нэг өвдөг үзээ. Яна дүү охины чи үстэй чирэгсэн бол гинт ороод ирдээ. Үстэй чирсэн бол одоо Яна дараа нь яаж царайг нь. Гэтэ одоо чи явахгүй үсттэй. Одоо би хаашаа ч явахгүй заяа. За за ямар Хөөш. гоё. Ганцоо. Яасан? Бичиг. Юу бичиг? Хэсгийн төлөөлөгч өгч байна. Цэргийн зарлан дуудах хууц гэж байна. Гүй, цэрэгтэй болчих юм Цэрэгтэй уу? болчлоо. Оо. Оо ахаад явлаа юу. За. Оги. Би гэлс цэрэгт явчихад ирээ за. Чи намайг хүлээж агараа заа юу? Хүлээгээл байгаа. Би нэр аавд хэлчихэд ирээ. Би чамайг зөндөөс асуу байж агараа за. За. За зэрэгт явах нь байна шүү дээ найз. Явлаа. Хурдлаарай, хурдлаарай хой. Хил эзэнгүй байгаа хурдлаарай хой. Боё та хоёр зэрэгт явлаа да. Зэрэгт явлаа. Боё чи зэрэгт очиод цад ганцоогоо сайн харж байгаарай заа юу? Оо ямар ядаргаатай юм бэ тэр чи. Хүн чи 24 гараад 48 амардаг үстэй энэ чи. Ар араас нь тулаа илэх чи ямар хэцүү юм бэ чи. Үгүй чи сайн хардгийг штэ цад харж За байгаарай. харж яа, харж яа, харж За яа. за би ганцаараа явлаа. Айгуу тэгээ дараа нь энэ хоёр цуугаа төрөөд хүүхдээ харуулах үү надаар чи. Миний хөө. Чагараа харж байгаагаа л дандаа. Миний хөө. Оо ээж. Ивдээ миний. Гочаах илүү. Ээж нь дуулаад. Тэр юм ч ээж. Ивдээ миний хүүч над. Ёстой гоё. Жинхэнэ эр хүн болох. Одоо тэглээд ээж. Ээж нь сорогд олохнаа энэ голоос нөгөө ганцаарыг та хоёр явах. Тий ганцаатай хоёулаа зүг. Тийм бэ. Миний хөө очиад нөгөө ганцаагаа сайн хард юм шүү. За тийм ээж харж. За сайн шүү миний мөх хүүч. Ээж ихээ захаасыг биелүүлнэ. Ээж нь хүүдээ нэг ааруул хурууд бэлдээ. За тэгэж замдаа бүлгээ явчих ямар байдгийг. Боёхаа. Явхаар болсон юм уу? За зэрэг явал ах чи юм штэ. Харин тийм ээ би танаас юм гуйх гэж байна. Та ганцаахыг сайн харж байгаарай заа юу. За харж яа. Гуйж шүү. Харж яа харж. Аа. Зэрэгт явна гэсэн. Зэрэгт явлаа ах. Баяр хүргэе. За. Нэрэ ганцаахыг сайн хараарай за. За харж яа дөө харж яа ямар За, хэцүү сайн юм бэ. яваарай. Намайг ер нь зах хүн байна уу байхгүй юу ч. Намайг ер нь хэн харж хандаж явах юм бэ? Гэхдээ миний нутгийн уул ус намайг харж хандаж явах байлгүй дээ. Нутгийн уул ус минь ээ. Шууд минь ээ. Хүүгээ юу гуа гуа юу ганцоо харж яа гэж юу гэсэн үг вэ? Харин намайг харж яваарэ. Монголын үйлдвэрчний Оны ганцхан удаа. Оо яасан? За эргэлт ирсэн байна да өөй. Эргэлтээ. Оруулаач тээ. Үйлдвэрчээс эргэлтийг оруулдаг юм байгаа сте мангараа. Мангар юм ааши. За эргэлт ирж байна да. Хүүе. Мөн байж тээ. Миний Сайн уу найз. найз минь. Ой. Чи чи Монголд байгаа юм? Байгаа штэ. Чамайг чи хүмүүс иглээ сэрэлэн мэрэлэнд явдсан болов гэж бодлоо би. Яалаа гэж тээ. Энхийг сайгуудагчтай бод бас дотроо муу юм бодчих л байл бас. Аа. Нэг мэрэгэн буучи суманд өрчихгүй л гэж айж. Найз нь Монголд нэг жилийн аль хааж байгаа штэ. 3 4 жил болцсонгүй. Аа, удлаа штэ. Тэвгийсэн зэрэг болжээ. Гой гой болсон мөн үү? Надаас дүү юм байгаа штэ. За яах вэ найз. Эцэг жоохон Хээ. чоко би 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 чи юу За лээ? баярлалаа найз та. Чоко бай. Аа за. Ариг барих болохгүй үстэй. Болохгүй штэ. Яаж харим яаж болж ирэх юм Чи болохгүй шүү. Ёстой болохгүй юм. Аа. Өгч. Яасан? За чи надад баяр хүргэхгүй юм. Юу яасан? Хүнтэй суус. Хүүе! Баяр үргийн найзаа. 46 үрж ажил хүнтэй суулаа. Баяр үргийн. Хүүхэдтэй болсон. Үу, баяр үргийн ой. Өвөө болсон. Та солиороо дагараа шийдвэр. Нэр Тэгтээ дагараа тэнийг мөрөдөх юм. бүр хойдаа болсон. За бид мангартаа дагараа шийдвэр. Үгүй чи. Аа. Би ч 46 үрж хүнтэй суулаач. За. Өөрөөсөө 6 гिच хүн хүнтэй суулаа. Аа. Миний ханчин сайхан хүүхэн. За. Жинхэнэ жинхэнэ сайхан хүүхэн. Аха. А томоо болсон охинтой юм уу? Оо, Хүний амьдрал байх шүү. амьдрал штэ найз. Өөр том болсон. Бид хоёроос амьдрал гуйхан биш. Өөрөө өөрийг аваа явж Өө, байгаа. за. Станцад инженер хийдэг. Оо, за за Би за. чинь хойд ав, сайн хойд ав шүү. Чи чи эр хүн юм чи сайн одоо болно штэ найз. Чи ихнэр ихнэр бид хоёр чинь хойд дагвар охиноо дүүтэй болголоо шүү. Тийм биз дээ. За баяр үргийн найз. Аав чамайг нэрээ асууж ил. Аавх нь би хаа сайн бидтэй. Аав сайн. Оо. Аав хүнтэй суусан. Тийм үү? Тий. За аав дээр баяр үргийн байгаа яа. Аав харин манай дагвар охинтой суучдаг байгаа. Салаа. Юу вэ? Хүний амьдрал гэдэг нь үнэхээр баялаг байдаг юм байна өө. Чи аавыг мэдэн шүү дээ. Станцд байдаг. Нэг өдөр авгаагаа дагуулад ирлээ гэл бөө юм бэлдээд ингэсэн. Дагвар охиныг дагуулад орчихсон. За. Нэг л өдөр аавынхаа хадам аав нь болчих юм байна. Би нэр сонир байгаа шүү дээ. Эхлээд би хүүхэд гаргаж аавыг өвөө болгоод За тий. аав хүүхэд гаргаад намайг өвөө болгочихдаг байгаа. Хүүхэд гаргацсан юм аа. Тий. Оо олцсон. Ой. Бүр Тэгэхээр ихсээр танаа хүүхд чинь танаа аав юу болж байгаа юм бэ? төрсөн дүү нүү. Юу вэ? Харин ингэ их сонир сонир юм болоод байгаа байхгүй юу? Юу яриад байгаа вэ? Чи хар л да. За. Манай гэрт дөрвөн том хүн, За, хоёр тий. хүүхэд байгаа байхгүй. Тэгж байгаа. Тэгэхэд хүний тоон бол 6 л байгаа. Сургууль амьдарч байгаа юм биш үү тий. А сөөхөн ороод ирэхээр манайх ч бараг 30-аад хүн болчихдог байхгүй. Жишээл нь над дээр ирэхэд айгүй олон тоорон тоо. Аа өвөө, хадмаа, ойдаа. Тэгээд хүүхэд мүхэд гэлээ. Сөөхөн орж ирэх 3 ухаалаад 3 болчих. Аав нэмбэ би байна. Өвөө нэмбэ би байна. Аа гэд ухаалаа. Оши. Ой тэгээд чамайг аав чи гэрте байхдаа юу гэж дуудах вэ? Миний хүн хадам аа юу хөх вэ? Мэдээж юу аавыгаа аавал гэж шүү дээ. Найз нэг юм асууя. За. Яава. Бэр гоохта хинээс гоох вэ? Тэр наадах чи бодоогүй юм биш үү? Хинээс. За ямар ч нэг баахан хадаг тавьж байгаа л зааваа хиллээ шүү гээл тэгэл явах бах та тий. Аа тэгэхэл байлгүй дээ. Цагаан сараар бол хань гоё. Айл майл хизээл төгжин мөгжин байхгүй. Оо за. Ширээ тойрол заавынд очлоо. За манах руу явлаа гээл. Оо цомхоо гэртээ ингээл гэр дотроо. Найз нахад нэг юм асууя. Юу вэ? Бодгоор эний зүрээд. Яаж? Хоолныгоо дээж хэн идэх вэ? Аавтаа л өгөөд байл л дээ. Одоо бас тийм ээ тийм бас. Орон тоо ихтэйгэр бол би л идмээр байгаа юм да. За аавыгаа чи юу гэх нү? Аав. Аав хүргэнийгаа юу гэх нү чи? Манайх нэг ийм л амьдралтай байх шүү. За за за. Хүний амьдрал гэдэг баяр. Ой ой чи хайчих нь өөш. А би хаана аа тэндээс ийшээ орж ирсэн шүү дээ. Ингээд толгой. Хувцас салаач та чи одоо. Цэрэг салмааж байгаа шүү дээ. Мэдлэг юу яриад байгаа юм бэ? Орон тоогоо яа гэж ич. Өвөө. Өвөө. Ваа. Би тий шинэхэн өвөөг зочирдуулаад байгаарай. За. За. Ирнэ өшөө. Би сайн бодороо. Баяртай найзаа. За яг үгүй хүний амьдрал юм чинь ямар амт юм. Хүш. Эргэлтээ авчихсан уу? Авчлаа. Ястаа гоё. Хүш нэг юм асууя. Аа. Манай цэргийн ангид төмөс арилгагч машин гэж байна уу? Байгаа штэ. Хаана? Чи вэ штэ. Юу гэж байгаа юм? Чи шин зэрэг үстэй. Тий, шин зэрэг. Тэгээ чи хамгийн сүүлийн үеийн загваргийн төмс арилгадаг машин байхгүй юу? Өөрийнхөө машиныг мэддэг юм чи ч одоо. За. Ой, найз нь чамаас нэг юм асууя. Найз нь шүлэг зохиож байгаа байхгүй юу? Би нөгөө бичиг үсгэндээ айгүй муу штэ. Тэгээ нэг үгөө олдог бай. Цээж хүчдэг үлээ, чээж хүчдэг үлээ. Чи зүгээр цээжин дээр байрладгаар нь мэм гэж. Мэм ээ. Тий. Гэхдээ тэгэр утга нь алдагдаад байгаа маа. Яаж юм? Чи сонстоо. За. Эх орноо би мэмээр хамгаалнаа. Тийм байгаа үстэй. Тэгэж болохгүй шүү. Ямар малаас өсөж байгаа үстэй. Ой, найз нахаадаг юм асууя. Манай нөгөө салааны хоёр нөхөр байна штэ. Хэлгэлдээ л яваад байдаг. За тэр хоёр. Тэр хоёр жиггэн найзууд уу? Тэр хоёрын найз гэж юу байдгийг? Найз уу? Чи ари хүнд найз гэж байдаг гэж ойлгох юм. Байх байхгүй зөө, байхгүй шүү. Тийм үг өгдөө шүү ингэчээ. Тийм үг өгдөө шүү зөө. Үрдийн найз үнэн ч нөхөрлөл гэж байхгүй. Гагцгүй ашиг сонирхол гэж байдаг гэсэн шүү заа юу. За чи намайг сонирхоод байгаа юм шиг тааш. За зүгээр өгөөрэй. Хой хоёулаа тэр хоёрыг чадах уу? Яаж? Чи яваа сургуультын мин аваад ир. Сургуультын үү? Нөгөө газар тавьдаг дэлбэрдэггүй сургуультын мин байдаг штэ. Та хоёр чи баян энэгээр хэлгэлцсэн явж байдгийг. Айгүй л нэг нь хой андуураад мин дээр гიშг чинь тэгэхэр жинхэнэ харан танигдаад найз үгүй мэдэгдэн заа юу. Дуран дээ. Тэгье. Жинхэнэ найз үгүйг шалганаа хоёлаа. Хайчих нөө. Чамайг дагаад явчих. Би энэ касараа морж ном уншлаа. Чанга уншчих сонсоо суучих. Боёо. Аа. Чи хардаа яг хоёулын шиг ижлэхэн аавын хүүхдүүд аль паач. Тэгээд яагаад хүн дагаа яваад тээ? Яг яв. Нутгийнхаа нэгийг дагаад явж л байл дээ чи. За тэгвэл чи яв би чамайг дагая. Явах газар байхгүй юм л да надад. Ямар ч юм бэ? Яг үгүй хоёул би нэгэ бараатаад явж л байл дээ. Юу нь болдгүй юм бэ? За тийм ээ тий хоёул угаас нэг голын сайн. Тийш нэг голын хоёр юм чи тийм биз дээ аа. Хоёулаа зүгээр найз нөөц одоо хачаар горё. Биш найз зэрэг дээр бас таргалж магадгүй нэг жоохон томдуулаа авцсан чи бүр тураад бүр жижигрээд байна яана. Үш нэрээ наад хувц чи бараг таардаг байсан. Арай л том уу? Харин яг таргалах байх гэж бодохгүй юу? Цагийн хоолнд ороод явчихвал юун дээр гიშгч вэ? Үгүй. Аа тамхи ялаа. Тэр юу гэж юм? Аа юу вэ? Минжүүлсэн талбай. Юу вэ? Минжүүлсэн талбай. За чи өөш бөмбөгөн дээр гიშгсэн юм шүү мин дээр өөш. Юу вэ? Ээ чи яг сургуультан дээр үз яг ийм юм байсан шүү дээ. Үгүй урдны ийм байв гэж яах юм бэ? Хашаанаас гараад хэрэггүй байсан шүү дээ. Аль би ингэж дуудаад гэж байж заяа. Үгүй салгаж чадахгүй шүү дээ. Яна одоо яна. Яах юм бэ? Одоо яна. Би яах юм бэ? Яах вэ? Яна. Одоо айгуул энэгээр холбоотой байгаа. Айгуул бөө юм болтоо. За за ер нь ингэ. Миний найз яв. Чи ээж дээр оч. Харин миний аав охин дүү Огийн намайг хайртай байсан гэлчээрээ. Би яах юм бэ? Юу гэж байгаа юм бэ? Намайг очихоор чамайг нэхэн штэ тэд нар. Би тэд нар дээр юу гэж хэлж очих юм? Хамаагүй хамт дуусна ингэ дуусаа. Чи яаж байгаа бэ? Яа би хамт дуусна. Хоёр нутаг уснаасаа цуг ирсэн. Би очиод яаж хүний нүр хар ээж битүүл ээж байж нана байж. Дарин дээр давс давсан дээр ээж чи үчимтэй бас. Ээж байж гараа. Битүүл өдгөр. Байж гараа. Миний хөө. Ээж минь яаж явам дээ? Хөө яаж яваа гэж хүүгээ санаад нойр хүрэхгүй орчин. Ямар сайхан цэрэг болоо вэ? Миний хөө нөгөө дарга нь хаан сууд. Дарга шатав дээр байгаа чи. За хашаанд байгаа. Ойлголоо. Ээж нь хүүтэй чөлөө аваадах юм. Заа. За уулзалтын байранд байж ээж. Очихгүй ч байж магадгүй те. За ингээд дуусъя заяа. Чи яаж байгаа юм бэ? Өгрөө хамаагүй. Үгүй чи сая явчихгүй шүү дээ. Ээж очингууд наашиг хүмүүс ирж магадгүй. Ганцоо. Ганцаа. Оги, оги ээж. Наа ээж дарь дээр давс давс дээр ээж ээж дээр оги чүчмтэй бас. Аль. За бити өглөөрэй. Биш. Ганцаа санаад хүрээд ирлээ. Уулзъя. А энэ чи уулзч болдгүй. Уулзалтын байран дээр уулзтیں۔ За. Тэгвэл би очиад ээж хурдаараа заяа. За. Нэг. Йоо яах вэ? Оо чи чи яаж юм бэ? Яасан бэ? Чи явчихгүй яасан юм бэ? Би яаж чамайг өргөж явах юм бэ? Яас хэцүү юм бэ? Үгүй чи бодлоо. Чи бид хоёр чинь нэг голын ямар сайн найзууд их юм. Хар багасаад хоёулаа би. Аа юу вэ? Яаж наа хоёулаа? Яаж юм бэ чи? Бадрах чи чи явдгаараа яваа. Үгүй болохгүй шүү дээ боёо. Дуусаа ингээд яваарай. Юу вэ? Цаашаа бөмбөг би. Цаашаа. Яасан? За басаа басаа ой. Оо дүрдээ наа чи зүгээр сургуультын минь дэлбэрэхгүй ой. Аа дүрдээ итгэсэн. Цаашаа вай бит хоёр. Хоёрын зүгээр ой. Найз майз гээд сүржигнээд яваад байдаг болохоор чи бид тэр шалгасан ой. Жинхэнэ найз үгүй чинь. Аа бас шалгалсан дундахгүй бас жинхэнэ найзууд байна. Бас ой. Ямар муухай юм. Аа дүрдээ итгэсэн. Цаашаа вай дэлбэрлээ. Ой. Жинхэнэ найз байгаад өстэй ой. Ямар муухай юм бэ та нар? Өө энэ тоглоом чи хатууд шүү дээ. Харин ч тий. Йоо тэрэг орцсон юу болов сая? Сандарлаа шүү. Ээж оги моги хөөгөл одоо. Йоо өстө балархсан шүү ээ. Харин тий. Йоо. Гэхдээ миний найз ч бас тулсан үед гоё найз шиг зан гаргаж шүү. Тэгэлгүй яах юм. Харин би доор нь чи дээр нь байсан нөгөө юу? Гэхдээ найзын сэтгэл бол доор нь байсан шүү дээ. За за. Йоо түрүү чи намайг яв гэрн яваад огтой сууждаг чи мөн ч гэж бодогчлээ л. За за юу бичтэй. За болоо найз чамд итгэн шүү дээ. Тэгэлгүй яах юм чи. Чи бол миний өөлөхөд нулимсыг минь арчдаг. Тэгэн шүү дээ. Урвахад гомдлыг минь хуваалцдаг. Баярлахад сэтгэлийг минь ойлгодог. Баашлах занг минь мэддэг тийм л найз шүү дээ. Тийш чи битэр шиг өчнөө олон сайхан залуучууд нөхөрлөж байгаа. Тэгж байгаа. Хоёулаа жинхэнэ найзууд шүү дээ.